Энэ хөшгийн үндийн шин нис конгоссны буудлыг түшиглэж одоо чөлөөт бас байгуулах асуудлыг эдийн засгийн агуулгаар нь бол зарчмын хувьд бол дэмжиж байгаа маа. За байрлалын хувьд бол оновчтой. За нис конгоссны буудлыг түшиглсэн гэдгээрээ бол давуу талтай байгаа. За дэд бүтцийн хувьд бол энэ бэлэн байдлын хангалт үнэхээр сул байгаа талаар бол гişүүд бол олноороо ингээд анхааруулж байгаатай бол санал нэг байгаа. Бизнесийн ер нь уян хатан байдал, за мөн одоо бизнес старт орчинг одоо бүрдүүлэх нь бол энэ чөлөөт бүсийг хөгжүүлэх үндсэн гол одоо хөшүүрэг болно. Тэгэхээр энэ чиглэлийн одоо хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх, за төлөвлөх ёстой гэж бас бодож байна. За энд нэг зүйлийг бас анхааруулж бас хэлмээр байна. А чөлөөт бүс бий болсноор энэ худалдааны харилцаа чухал үүрэг гүйцэтгэх болно. Магадгүй хөгжлийнх нь явцад бол хуурай бомбч бий болох одоо боломжтой. А манай улс 2016 онд Дэлхийн худалдааны байгууллагын худалдааг хөнгөвчлөх хэлэлцээрийг баталсан байгаа. За одоогийн энэ чөлөөт бүсийн хуульд бол худалдааг хөнгөвчлөх агуулгыг олон улсын одоо жишгт нийцүүлэн нэр томьёоны тайлбар төдийл одоо тусгсан байгаа. Энэ хэлэлцээрээр хүлээсэн үүрэг амлалтаа хэрэгжүүлэх энэ механизмыг бусад хууль тогтоомжоор зохицуулалгүй орхигдуулснаас болоод хэлэлцээрийн хэрэгжилт энэ бүс нутгийн түвшинд дунджаас хэд доогор үнэлгээтэй байгаа маа. Тэгээ 25 он гэхэд бол одоо энэ хэлэлцээрийг бүрэн дүүрэн хэрэгжүүлэх үүрэг амлалт бас хүлээсэн байгаа. Тэгэхээр бид нэгдэж орсон энэ хэлэлцээрүүдээр одоо олгогдсон боломжийг аль болох үр дүнтэй бүрэн дүүрэн ашиглах чиглэлд бол бас анхаарч одоо ажилламаар байгаа маа. За ялангуяа энэ чөлөөт бүс дээр одоо олон улсын болон бүс нутгийн худалдаа эдийн засгийн интеграцид нэгдэх одоо гарц шийдэл бүхий улс орны одоо эдийн засагт чухал одоо нөлөө үзүүлэх хүч хэмжээний одоо ийм бүс болгомоор байгаа юм л да. Тэгээд энэ дэлхий дээр 5400 чөлөөт бүс байдаг гэж одоо сая танилцуулж байна. Тэгэхээр энэ экспорт нэмэгдүүлэх тал дээр за мөн одоо худалдааны эргэлт сайжруулах тал дээр энэ гадаадын хөрөнгө оруулалтыг татах эрдийн засгийн эргэлтийг бий болгох тал дээр бол одоо энэ 5400 одоо чөлөөт бүсээс амжилттай явуулж байгаа энэ чөлөөт бүсүүдтэй одоо өрсөлдөх чадвараараа одоо Монгол улс ямар одоо давуу талтай болох талаар бол энэ тооцоо судалгаа төлөвлөгөө одоо боловсруулсан зүйл байгаа юм.